Оройн төргийн хэмжигчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид Батлан хамгаалахын сайд Нямагийн их болттой уулзч ярилцж байна. Тэгэхээр одоо улсын хурал дээр энэ бас COVID-19 вирустэй тэмцэх бас урьдчилан сэргийлэх тухай хуулийг өргөн бариад байна л да. Тэгэхээр энэ хуулийг ойрын үед яаралтай гормоор хилцэх юм уу? Ер нь одоо энэ цар тахалтай холбогдуулаад бас хуулийн өөрчлөлт шаардлагатай гэсэн асуудал яригдж байна. Энд дэр та улсын онцгой комиссийн гишүүний хувьд ямар байр суурьтай? За үзэгчтэй энэ оройн төргий. Ер нь бол бид нар их тийм Европсын үед амьдраад байна шүү дээ, тийм ээ. Яг хэвийн амьдрал тасалтчихсан онцгой нөхцөл байдал тэр зэмээ ганцхан Монголд болоод байгаа үйл явдал дэлхийд даяараа ийм нөхцөлд орсон. Энэ бол үнэхээр одоо бидний өдөр тутмын болоод дунд урт хугацааны амьдралаа зохицуулах энэ зохицуултыг эрх зүйн талаас нь харж үзэхгүй бол болохгүй юм байна. Бид урд нь ийм дайрч хийсэнгүү, тийм ээ. Юуны өмнө өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиудынхаа хүрээнд ямар арга хэмжээ авах уу гэдэг ингээд явж итэл дундуур нь зайлшгүй ийм үед онцгой зохицуултууд хэрэгтэй байна гэсэн шаардлагууд харагдаж эхэлсэн. Ер нь зүгээр онцгой нөхцөл засгийн газар яаж ажиллах вэ гэхээр засгийн газрын магадгүй эрх үүргэн дутаад байна уу гэдэг юм ойлголт байгаа ч зарим эрх үүргийг нэмэх гээд ингэж байна. Яг эндээс л асуудал үүсэж байгаа юм даа. Жишээ нь одоо өнөөдрийн манай хүчин төгөлдөр мөрдөж байгаа хуулиудын дагуу засгийн газар яг шуурхай арга хэмжээд явах гэхээр заавал нөгөөх нь ямар нэгэн хуультай зөрчилдөд байдаг ч юм уу, тийм ээ. Эсвэл их хурлаас асуух. Тэгээд тэр хуультай зөрчилднө гэдэг чинь засгийн газар биеэ даа шийдвэр гаргаж чадхаа байчаад их хурлаас заавал тэр хуулийг өөрчилж юм уу эсвэл нөгөө хуулийнхны үйлчлэгийг зогсоогоод оронд нь яг энэ үед энэ хууль үйлчлэн шүү гэдэг ийм зүйл гарах хэрэгтэй болоод байл та. Жишээ нь ингээд бид нар зөвхөн одоо энэ өвчнөд холбоотой асуудлуудыг ч биш өвчнөө үр дагавар болоод гарч байгаа эдийн засгийн асуудлуудаа яаж шийдэх үгээд нэлээд эрт ерөнхий сайд бол тодорхой алхмууд хийнэ гэж зарласан. Тэгэхэд л маргаашаас нь эхлээл хүмүүс нөгөө татврыг авахаа болол нөгөө мөнгөний нөгөөд эхлэх юм шиг л бодоол эхлээл тэр чи ирэхгүй шүү дээ энэ чи ирэхгүй шүү дээ гэл яриад эхэлж байгаа байхгүй тий. Гэтэл энэ цаанаа бүгдээрээ хуультай байдаг. Тэгээ одоо ингээд чуулган эхлэнгүүт бид нар энийг хуулиудын өргөн мэдүүлээд яралтай. Одоо жишээ нь ямар эрх мэдлийг нэмэх гээд байгаа гэдэг ойлголт байна. Ерөнхийдөө л богино хугацаанд тодорхой арга хэмжээ авах шаардлагатай үе үү. За би зүгээр ганцхан жишээ хэлье. Одоо энэ нийгмийн даатгалын шимтгэлийн тухай асуудал яригдж шít хамгийн хүмүүсийн анхаарал татж байгаа асуудал. Энийг одоо засгийн газар дангаараа шийдээ за энийг авахаа боллоо гэдэг чүүл нөгөө цаана энийг зохицуулж идэг хууль нь үйлчлэхгүй болчих гээд байгаа байхгүй. Гэх мэтчлэн ийм асуудлыг тухай үед нь засгийн газар шуурхай арга хэмжээ авчихаар ийм л хуулийн төсөл эхний ээлжинд яригдж байна. Тэгэхээр энэ бол бүх юмыг засгийн газар бас өөр дээр аваад хамаг асуудлыг бас шийдээд өгнө гэсэн үг биш шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас нэг ойлгомжгүй юм байна л да. Улсын онцгой комиссийн шийдвэр гаргадаг. Засгийн газар бас нэг өөр шийдвэр гаргаад энэ хоорондоо зөрчилдөх юм тохиолдол байна уу? Улсын онцгой комисс бол улсын онцгой комист иймэрхүү одоо жишээ нь бидний өнөөдөр зарласан байгаа өндөржүүлсэн бэлэн байдлын үед улсын онцгой комисс ийм арга хэмжээнүүд авнаа гэдэг ингээд заачиж байгаа. Тийм ээ. Тэрийг л хийнэ. Тэрнээс давсан юм байвал улсын онцгой комисс дээрээс ярьчаад ийм арга хэмжээ авах шаардлагатай байна гэд тэрийг засгийн газарт оруулаад шийдвүлээд явж байгаа байхгүй бид нар. Тэгэхээр аливаа асуудлыг шийдэх гэхээр нөгөө нэг төсвөн мөнгөтэй холбоотойгоор ингээ гацчихдаг шүү дээ. Тэгэхээр магадгүй төсвийн одоо энэ юугийн шийдвэрийг гартал бас нэг хүлээх ийм асуудал үүсгээ энэ дээр бас эрх мэдэл нэмэх шаардлага байна. За одоо яг хуулийн маань төсөл маш яралтай дэглэмээр хилцэхээр дөнгөж өргөн баригдаад л явж байна. Тэгэхээр доктор нь яг нарийн заалтууд ямар нарийн заалтууд байгааг нь эцэлж хэлэхэд эрт байна. Би одоо нэг юм хэлцдэг дараа нөгөөх нь их хурлаар ороод яг тэргээрээ батлагдахгүй юу гэдгийг нь бол бас урьдчилж хэлэхэд хэцүү шүү дээ. Гэхдээ энийг ер нь энэ 7 хоногийн дотор бараг багтаж гаргах ёстой. Засгийн газрын одоо нөөц хөрөнгөнөөс л одоогоор асуудлыг шийдэд явж байгаа гэж ойлгож байгаа. Цаашдаа энэ хөрөнгө мөнгө хүрэлцэхгүй болох юм бол хаанаас ямар их усүрээс одоо энийг зарцуулах вэ гэдэг асуулт байна л та. Ерөнхийдөө төсвийн хуулиар бол яг хууль болоод батлагдсан тэр зардлын зүйл ангуудыг хооронд нь одоо жишээ нь хөрөнгө оруулалтын юмыг урсгал зардал руу ч юм уу тийм ээ шилжүүлж болохгүй юм хуулиудтай шүү дээ тийм ээ. Одоогоор бид нар засгийн газрын зүгээс ямар арга хэмжээ авч байгаа нөхөр сангийн энэ зүйл ангуудыг нэгээс нөгөөд нь шилжүүлж болно гэсэн. Ийм зүйлүүдийнхаа хүрээнд бид нар шилжүүлээ явж байна. Дээр нь засгийн газрын нөөц хөрөнгөөс мөнгө гаргаа явж байна. Дээр нь олон улсын байгууллагууд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо манай улсад хуваарлсан мөнгөний хэмжээнд тоног төхөөрөмж авах бус ажлуудад зохицуулаад явж байна. Тэгэхээр одоо энэ эрүүл мэндийн одоо ажилтнууд, эмч, сувлагч нарын цалин бас тодорхой хэмжээгээр нэмэгдүүлж одоо илүү цагийн мөнгө олгож байгаа гэж байгаа. Энийг гэхдээ
төсвөөс одоо батлагсан төсвөр бол зохицуулах боломжгүй учраас энэ хандив тусламжийг л зохицуулж ингэж болох уу? Гэхдээ зөвхөн хандив тусламжаарч биш. Сая би хэлсэн шүү дээ. Одоо жишээ нь би яам дээр жишээ аваад ярил л да. Манай яамны урсгал зардлын асуудлууд байна тийм ээ. Сангийн яам биднэрт эрхийг олгоод за та нар хөрөнгө оруулалтаас хойш урсгал зардлынхаа хэмжээнд дотроо төсвийн багцад зохион байгуулад энэ үнийг одоохондоо хийжээ гэсэн юм чиглэл өгсөн зөвшөөрөл нөгсөн байж байгаа. Юу гэсэн өөр зардлыг өөр тийш нь шилжүүлээд одоо юу гэдгийг дараа сүүлийн хагасчил хэрэглэх зардлаасаа урагшин ахиулдагч байдаг юм уу? Эсвэл одоо жишээ нь одоо дахиад нэг жишээ. Одоо энэ жил ингээд манай их олон цэргийн сургуулиуд ингээд энэ өвчнөөс болоод дотооддоо болоод гадаадынхантай хамтарч игсэн цэргийн сургуулиуд хойшлогчлоо л тийм ээ. Тэгэхээр эндээс бол тодорхой хэмжээний зардлууд суларчиж байгаа. Тэгэхээр тэр зардлуудыг бид нар одоо цэргийн төвөөрөмжлөгт тоног төхөөрөмж юм хэрэгсэл авч их тодорхой хэмжээгээр зарцуулдаг юм. Эсвэл яг энэ галын тэргуун шугам дээр ажиллаж байгаа хүмүүсийн одоо хөдөлмөр хамгааллын асуудал, нийгмийн хамгааллын асуудал, цалин хөлсний асуудлыг шийдээд болж явж байна. Цаашаа бас нэг жишээ жил болгон 4 сарын 1-ээс эхэлдэг оюутан цэрэг хөтөлбөр байж байгаа. Тэгээ энэ жил бол одоо чадсангүй энэ хоройтой учраас хичээл хаагдчихсан. Уг нь манай хөтөлбөр бол 7 хоногийн хагас бүтэн сая өдөр хүүхдүүд 2 сарын турш онлайн хичээлээ үзээд тэрийгээ дуусаа шалгалтаагүй тэнцснүүд нь 6 сараас эхлээд хэрийн сургалтанд агараад ингээд 4 сарын хугацаанд албаа хаагаад тангараа өргөд дуусчихдаг. Гэтэл энэ жил оюутан цэрэг сургалтын хөтөлбөр зохисцсон учраас тэр зардал тодорхой хэмжээгээр хэмэгчиж байгаа байхгүй. Тэгэхээр тэрнээс бид нар тодорхой хэсгийг аваад яг энэ зайлшгүй гарцаа байхгүй л зарцуулахаас өөр аргагүй юмудаа төрөвчээс нь зарцуулаад явж байгаа жишээтэй. Ийм байдлаар зохицуулж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол нийтдээ 6200 гаруй монгол иргэдэг гаднаас авчирсан гэж байгаа тийм үү? Зарим нь онгоцоор, зарим нь одоо хилээр бомбоор оруулж ирэх байдлаар оруулж ирсэн. Тэгтээ эдгээр хүмүүсийг ингээд тусгаарлалтанд байлгах байрны асуудал яриад танаа салбарын бас нэг зарим цэргийн казарм байруудыг бас нэг суллаж зохицуулна гэж бэлтгэсэн байсан чинь тийшээ хүмүүс оруулахаа болцсон яг юутай холбоотой? Яг нь эхлээд энэ өвчин гараагүй байх үед одоо манад гаднаас орж бүтгэдэггүй байх үед бол бид нар гаднаас онцгой амьстай ирж байгаа хүмүүсээ тодорхой хэмжээгээр жишээ нь нэг өрөөнд 4-өөс илүү хүн байлгахгүй ч гэдэг юм уу. Ингээд төлөвлөө зохицуулаад явж байхгүй хэд хэдэн газар дээр. Гэтэл ингээ гаднаас ороод ирдэг. Гаднаас орж ирэхдээ эрүүл хүмүүс нөгөө халдвар авсан хүмүүс холилдоод ороод ирж байгаа энэ тохиолдолд яах аргагүй л эрүүл мэндийн яамны зүгээс мэрэгжлийн байгууллагын зүгээс ерөөсөө гаднаас ирж байгаа хүмүүсийг бол зам нэгдүгээрт одоо гаднаас авчиртаа заавал одоо нөгөө шинжилгээ хийгдсэн байх хэрэгтэй баймаар байна тийм үү. Тэгэхээр улс орон янз бүр байгаа болохоор зарим нь хийж өгч байна, зарим нь хийж өгөхгүй л байна. Яаж ч гуугаад тийм. Хоёрдугаарт авчирсан хойноо бүгдийг нэг нэгээр нь байлгахгүй бол жишээ нь одоо хойноос Орсын албан ёсоос ирсэн оюутнууд дотроос нэлээд олон хүн халдвартаа тогтогчлоо шүү дээ. Гэтэл энэ хүмүүс чинь Оросын нутаг дэвсгэрээр зочиж явахдаа хамт явж исэн тэр орсуудтай хамтраад нэг онгоцсон суугаад алтэргээр явж исэн ч юм ингээд холилдсон байж байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүс ингээ халдвар авцсан байхад нь ирцэн хонд бид нэр дахиад бүгдийг нэг дор оруулчвал биеиндээ халдаад байна гэж үзээ. Тэгээд эрүүл мэндийн яамнаас тавьж байгаа шаардлагатай ерөөсөө ирж байгаа хүн болгоныг болж игэл за гэрүүлийн хоёр хүн бол хамт байнга яваад байсан бол одоо бас ялтай байла. Болж игэл бүгдийг нэг нэгээр нь тусгаарж ирсэн ийм горимж шилжсэн. Тэрнээс болоод бидний нөгөө бас тодорхой хэмжээгээр бэлтгэсэн байсан зарим өөрөж хэлсэн тэр байр савнуудыг ашиглаж болохгүй болоод тэгээ одоо бос зочид буудал бусад одоо амралтын газруудыг ингэж ашиглаж хөлс мөнгөний тодорхой хэмжээгээр төлөөд тэгээд л одоо нэг нэгээр нь тусгаарлаж хянж байна л да. Тэгэхээр сайдаа нэг одоо яг ингээд хамгийн их дэгдэлтэй байгаа тэр голомтоос ирж байгаа иргэдийг заавал энэ одоо ингээд хүн амын талаас илүү оршин сууж байгаа энэ нийслэл хотынхон төвд ингээд зочдууд л байрлуулах нь бас эрсдэлтэй юм шүү. Магадгүй бас хөдөө орон нутаг Төв аймаг ч гэдэг юм өөр газрын амралтын газрууд жуулчны баазуудад байрлуулж болохгүй байгаа мó гэдэг асуулт байна. Тэгээ аль болохоор л тарааж байрлуулахыг бид нар бодож байна. Гэхдээ одоо гаднаас орж ирж байгаа бомбтууд маань ерөөсөө тоото. Эсвэл урдаас замын өдөөс орж ирж байна. Эсвэл хойноос алтан булгаар дамжиж орж ирж байна тийм ээ. Эсвэл буян тухайгаар онгоцоор хаяад зөөж авч байгаа. Ингээл энэ гурван бомбтоор оруулж ирж байгаагаа л одоо жишээ нь замын өдөр орж ирж байгаа хүмүүс бол замын үе тавьдаа тусгаарлагдаад явж байгаа. За алтан булгаар орж ирж байгаа хүмүүс бол сэлэнг дээр юм уу дархан дээр эрдэнэт дээр ингээд тараагаад байлуулахаар бас байрлуулахыг бодож байна. За нэг тэгээд ягаад энэ хотын төвд амар зочид буудалд байсан хүмүүсээс вирус илрээд байгаа бол Улаанбаатарт байрлаж байгаа хүмүүс бол дандаа нөгөө буян тухай бомбтоор дамжиж орж ирсэн улсуудаа энд ингэж
тарааж байрлуулж байгаа байхгүй юу. Ерөөсөө онгоцоор ирж байгаа хүмүүс Улаанбаатараар л ирж байна. Бусд нь бол яг машинаар вагоноор ингээд хойноос урдаасаа нэг 2 удаа байна уу баян илгээгээр дамжиж бас цагаан уур бомтоор тэр талаас ирж байгаа нэлээд хүмүүсийг авсан. Гэхдээ тэрийг бол бас дандаа яг баян илгээдэд тусгаарлал ингээл явж байгаа. Азуулж одоогоор тэр яваас янз бүрийн тохиолдол илрээгүй байна. Тэгэхээр бидний зорилго бол аль болохоор тарааж байрлуулах асуудал өөрсдөө ч асууж байгаа тийм. Цаашдаа бол одоо энэ Монголдо ирэх хүсэлтэд 7000 гаруй иргэд байна гэж байна шүү дээ. Эдрийг одоо бүгдийг нь яаж авчрах гэдэг асуултанд 2хан онгоцтой байдаг. Зарим нь одоо ингээд нисч болохгүй хориотой бүстэй учраас ингээд иргэд очиж авч чадахгүй. Зарим нь одоо ингээд тусгаарлах байрны хүрэлцээ муугаад янз бүрийн асуудал байх шиг байна. Яаж зохицуулах, хэр хугацаанд авчрах вэ? Гэтэ яг үнэ хэлэхэд одоо яг өөрөө чи хэлж байгаагаар манай дүүн дээр гаднаас нэгдүгээрт нислэг үйлдэх зөвшөөрөлтөө цөөхөн газрууд байна. За тэр газруудаа нисч. Хоёрдугаарт онгоц маань цөөхөн байна. Тийм ээ. За 3 дугаарт ирсэн хойноо нөгөө сая өөрөө чинь хэлж байгаа шиг ингээд байрлах, сав байрнаас эхлээл за имчилгээний бусад шаардлагатай зүйлүүдээс эхлээд дутагдах юмнууд их байна. Яг газар дээр ирэхээр бол за ямар ч чадaltaй орон байсан бус одоо ирэх гэсэн бүх хүнээ бас авчирч чадахгүй л бид нэг өөрснийхөө чадлын хэмжээгээр л онгоцныхоо одоо нислэгийн хуваарийг зохицуулж байна. Нисгэгч нар маань эхлээд эренгүүтээ тусгаарлалтанд орчхоор нөгөө дараагийн солигдохоос нэхэл ингээл жижиг орны зовлон байна. Тий хөрөнгө мөнгөтэй холбоотой, логистикийн талын холбоотой тэгээ тэгтэл бид нар одоо аль болохоор л хүмүүсээ ядаж ихний ээлжинд одоо настай хүмүүс эмнэлгийн имчилгээнд яваад бие муутай байгаа хүмүүс мөн одоо нялх навтай хүүхдтэй хүмүүс тагир дутуу хүмүүс тийм ээ асан төрөөгүй хүмүүс гэдэг энэ хэдин категори тогтоож бол энэ хүмүүсээ л одоо цуулаад зөвгөл авчирч юм л да. Яг одоо төдийдгээд дахиад тэгд нисгэн ингэж хэлгэн гэж хэлэхэд хэцүү байна. Тэгэхээр бас гадуур нэг юм шүмжил яваад штэ. Ингээд авчирч байгаа хүмүүсийн ихэнх нь ингээд нэг дарга нарын хүүхдүүд ч гэдэг юм уу ингээд нэг очир дайраад урдуур орсон хүмүүс ингээд яг та бүхний хэлээд байгаа тэр нөгөө нэг шалгуураас бас арай өөр тохирохгүй хүмүүс орж ирээд байна гэсэн шүмжил. За тийм юм байхгүй гэдэгтээ би бол итгэлтэй байна. Ялангуяа ихэнх нь дарга нарын хүүхдүүд өөрөө чинь хэлж байгаа хүүхдээ бол санаа нэрээ үнэхээр хэлэхгүй. Тэнд энэ чинь тэр тухайн улс оронд ажиллаж байгаа элчин сайдын яамны консулын газрууд тийм үү. За тэгээд онцгой комисс мяат бүгдээрээ л тал талаас нь шилж сонгож байгаа за энэ гацаа байхгүй л явах хэрэгтэй улсууд байна гэдэг ингээд яваад ирж байгаа. Тэр дунд нь магадгүй зарим хүмүүс орцсон. Одоо нэр ус нь явж л байна тийм. Тэгэхээр олонний таньдаг хүмүүс ч явж л тийм ээ. Тэгэхээр яг гадаадад ингээд өвчтөнд тогтоогдсон вирус халдвар авсан гэдэг нь эерэг гарчихсан тийм одоо 13 хүн байна гэж байна Монголын. Тэгээд тэр хүмүүсийг тэр улсын нэмлэгт эмчлүүлэх юм уу эсвэл Монголд авчирч эмчлүүлэх үү гэдэг асуулт байна л да. Ер нь энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага тухайн улс оронд ямар үүрэг хүлээж их талаар тийм олон улсын гэрээ хэлцээр тохирсон зүйлүүд байдаг. Энийний дагуу жишээ нь тухайн оронд аль нэг хүн юм халдварт олныг хамарсан юм халдварт өвчин туссан. Ялангуяа одоо энэ шиг юм тохиолдол тийм ээ. Сардахлын үед тэр оронд нэг хүнээс гадны хүмүүс тэр өвчин илэрсэн байхад тэр улс нь өөрөө эмчлэх үүрэгтэй. Зардлын даана гэсэн үг. Зардлын дагаад. Зардлын дагаад эмчлэх үүрэгтэй. Манайх ч гэсэн тэгж байгаа шүү дээ. Манайх одоо Францын иргэнийг өөрсдийнхөө зардлаар эмчлэх. Тийм шүү дээ. Манайх өөрснөө одоо Туркийн элчин сайдын яамны хүмүүс гээд ярьж байна тийм ээ. Дандаа манай өөрийн зардал. Эмчилгээний зардал дандаа өөрийн зардал. Тэрнтэй яг адилхан манай Монголын улсын иргэн гадаад улсад ийм цардахлын үед ийм өвчнөр өвдсөн бол нэгдүгээр тэр улс өөрөө тэрийг гаргах ёсгүй. За. Тий. Хоёрдугаарт эмчлэх ёстой. Ийм үүрэгтэй байдаг. За. Тэгэхгүй бол зүгээр ойн танаа иргэн өвдчлээ нэгэ та нар өөрснөө явуулчих эмчилгээд тэр хүнээс мөнгө нэхэд эмчлэхгүй байх магадлал байхгүй гэж. Тий. Ааха. Улсын хурлаасууд энэ хүндрэлийг давах одоо засгийн газрын төлөвлөгөөг одоо дэмжиж баталсан. Яг хэрэгжүүлэх шатандаа болохоор янз бүрийн асуудал үүсээд ингээд ойлгомжгүй ингээд маргаан дэгдээд байна л та. Тэгээд өнгөрсөн 7 хоногт танай засгийн газрын 2 сайд 2 өөр мэдээлэл хийснээс болоод олонний дунд ч гэсэн юм төөрөлдөх хин үнэн худлаа яриад байгаа ойлгомжгүй байдал үүссэн л дээ. Би зүгээр ингэж бодож байна. За онцгой комиссоос саналаа гаргаад засгийн газраа шийдвэрүүд гарчиж байгаа тийм ээ. За тэрний дагуу хууль гараад тэр хуулийг хэрэгжүүлэх журам юмнууд бас гардаг. Магадгүй энэ хилцүүлгийн явцад нан цаана ойлголттой бас юм байж магадгүй. Түүнээс зарчмын том юмнуудаа хүүхдийн мөнгө нэмжих өгнө, тийм ээ. Нийгмийн даатгалын шимтгэлээ төлөвлөхгүй байх байна. Гэтэл дундуур нь за эн чинь төрийн байгууллага юм уу, төрийн бус нь байх юм уу, улсынх байх юм уу, хувийнх байх юм уу гэх ингээд асуудал гарч шít. Шийд одоо яг тэр нөгөө цаасан дээр бooгаад хууль болж, журам болж гартлах хугацаанд хооронд
зарим зүйлүүд нь эцэлэгдээгүй байх учраас магадгүй тийм одоо буруу зөв ойлгосон эсвэл одоо яг өрс өрснийхөө бодж яснаар тайлбарласан зүйлүүд байж магадгүй. Засгийн газар бол 5 дахь өдөр хуралдааны дараагаар бол 2 сайд өөр мэдээлэл хийцэн л дээ. Энд дэр зөвхөн засгийн газрын хуралдаанаар үл ойлголцол байсан юм уу, байр суурийн зөрчил байсан юм гэсэн ойлголт байна. Байхгүй. Тэн дээр бол ямар нэгэн би сая нэг деталууд дээр л юм гарсан байгаа байх. Түүнээс зарчмын шийдвэрүүд дээр бол засгийн газар дээр ямар ч тийм үл ойлголцол юм уу эсвэл би энтэйгээ зөрчилдсөн юм байхгүй байгаа гэдэг. Төсөн мөнгөнд хангалтгүй байгаа учраас магадгүй тодорхой босго тогтоогоод хязгаарлаж байгаа болов уу гэж ойлгосон байхгүй. Бүх хувийн салбарынханд ингээд нийгмийн даатгалын шимтгэлийн чөлөөлнө гэж яснаа 50%-аар орлого нь буурсан бол гэдэг нэг ийм цензур яриад эхлэхэр хүмүүст айгүй ойлгомжгүй байдаг. Тэр чинь нэг цензурч гэж би харахгүй байна. Ер нь бол зүгээр бид нар чинь амьдрал үргэлжлэе ш цаашаа тийм ээ. Одоо энэний үеэр л өсө бүх юма зараал идэл дуусаад хамаг мөнгөө зараа гэдэг байдлаар эсвэл бол за яг бүх юма хаачж байгаа л тэгэл учраа ол бас валютын хэдэн төгрөгийн нөөц байгаа юм чинь тэргээр явж итэл болох байлгүй гэж тийм нүдэн балаа чихэндүлээ хандаж болохгүй шүү дээ. Тийм учраас цаашдаа яах вэ гэдэг юм бодож जैन мэдээж сангийн яам нэг өөрөөр бодно тийм ээ. Нийгмийн хагмал хөдөлмөрийн яам арай нэг өөрөөр бодно. Их мэдчлэн ийм юмнууд цаашдын юмнуудаар бодлогууд дээр юм байлгүй л яах вэ. Гэхдээ одоо Америк гэдэг жишээ нь бас дотроо бөөн зөрчилдөй байна шүү дээ. Ерөнхийлөгч нь одоо энэ үйлчилгээ босод энэ эдийн засгийн салбар юмудаа бошуухан эхлүүлье. Эдийн засаг болохоо байлаа гэдэг байдаг. Гэтэл одоо мужи улсуудын захирагч нар юм уу газар дээр хүмүүс гүй энэ гэхгүй одоо нэг хэсэгтээ энийгээ жоохон дарж явахгүй бол энэ чинь цаашдаа энээсээ илүү юм болно шүү дээ гэдэг. Ер нь ингээд том зургийг ажиглахад бол манай хувьд харин бид нар энэ улсын онцгой хүмүүс засгийн газар яг эхнээс нь маш хурдан шуурхай энэ зарим магадгүй тэр үед хүмүүст таалагдахгүй ч байсан байж магадгүй. Тийм арга хэмжээнүүдийг авсны хүчинд одоо харьцангуй энэ том халдвар гарцсан том улстай ийм том хэлээр ийм өргөн харилцаатай байдаг улс гэж бодоход харьцангуй одоо хүмүүсийн тоо халдвар авсан хүмүүсийн тоо цөөхөн байгаа нь бол энэ түргэн шуурхай арга хэмжээ авсантай л би одоо холбоотой гэж үздэг. Тэгэхээр энэ сар тахал бол одоо 3-4 сар үргэлжилж штэ. Тэгээд цаашдаа жил 6 сар үргэлжилж магадгүй гэсэн ийм прогноз байна л та. Тийм учраас одоо ингээд байгаа нөөц хөрөнгөө бүгдийг дайчлаа. Дээрээс нь гаднаас хөнгөлөлтөд зээл хүсээд ингээд мөнгө хүрхгүй бол яах вэ гэдэг асуулт байна. Тэгэхээр одоо энэ сонгуулийн жилийн энэ тансаг төсвөө бас зардлын хэмнээд тэндээсээ бас мөнгө их усэр босгох боломж байгаа гэж сөрөг хүчин чилжээ олон нийт шитгэж дээ. Засгийн газар яагаад үгүй гэж зүтгэдэг байгаа юм бэ? Ийм штэ. Би бас сая өвчнөө чуудах хэрэгтэй байна, эдийн засгаа чуудах хэрэгтэй байна гэж хэлсэн тийм ээ. Тэр одоо төсөв татгал хийгээд байгаа энэ шаардлагуудын юм дээр нэг ийм л тайлбар засгийн газар хэлж байгаа. Энэ дээр бол бүгдээрээ бид нар байр суурь нэг байгаа. Энэ хөрөнгө оруулалт бол өөрөө дандаа бас ажлын байр юм аа. Нэг одоо бүтээн байгуулалтын ажил хийн гэдэг бол тэнд хүн ажилтай, цалинтай, орлоготой байх тухай асуудал бас байна. Цэцэрлэгийн хүүхд хүрэлцээгүйгээл намар олгон байр савны хүрэлцээгүйгээл бүх асуудал болдог үстэй. Тэрний дагуу төлөвлөсөн зүйл. Гэхдээ сайд бас ийм баг л та. Хүн ам цөөтэй суманд бол тийм олон зуун хүүхдийн цэцэрлэг шаардлагагүй гэсэн юм шүүмжлэл байгаа л та. Үр ашиггүй хөрөнгө оруулалт байна гэдэг. Хүн ам цөөтэй суманд олон зуун хүүхдийн цэцэрлэг барьсан юм ерөөсөө байхгүй Монголд. Одоо би өөрийнхөө тойргоор ингээл бодъё л да тийм ээ. Тэгэхэд чинь одоо болтол бүх сумдууд бүгдээрэнд нь л гэртээ байж идэх хүүхдүүд зөндөө байж байгаа. Цэцэрлэг хүрэлцээгүй учраас. Түүнээс цэцэрлэг нь хөрөлцөөтэй болцсон тийм газар авчид тэрнээс нь хүчин чадлаас нь илүү цэцэрлэг бариад байгаа юм би байхгүй гэж бодож байгаа. За тэгвэл соёлын төвүүдийг ер нь барилгыг зарцаах юм уу, хойшлуулж болохгүй юу? Нэн тэргүүн шаардлагатай зүйлдээ эхлээд мөнгөө зарцуулах шаардлага байна гэдэг асуудал. Бид нар нэн тэргүүн шаардлагатай зүйлүүдэд одоо байгаа мөнгөө зараад явж л байна шүү дээ. Магадгүй энэс хүнд үе тулгархыг үгүйсэхгүйгээд байгаа шүү дээ, тийм ээ. Тэр үед тэгээд шаардлагатай бол төсөнд бодлого хийж л таарна шүү дээ. Тэгэхээр бас ийм зовлонтой юмуд байд юм байна. Энэ бол зүгээр нэг харахад тайлбар хийхээр бол хүмүүс ойлгох ч юм уу ойлгохгүй ч юм. Одоо жишээ нь цэргийн дээр оюутан цэргийн хүнсний тендер байлаа гэж бодсон шүү дээ. Тэргээ захиалаа бэлтцсэн байх хэрэгтэй бид нар. Тэгээ захиалцсан байж зогсдог уу наатахаа боллоо гэхээр нөгөө манахаас тендер авсан компани чинь цаана нөгөө бэлтгэх газрууд дээр очиж за бид нар боллохороо тийм байхгүй тэгвэл та нарыг шүүхт өгнө гэж суучт юм л. Гэх мэтчлэн ийм юмнаас эхлээд нэгэнт зараад эхэлсэн зүйлүүдийг зогсооход хэцүү юм зулантай юмнууд шүү. Энэ юмнуудаас болоод одоо түрүүчийн миний нөгөө яг ийм тохиолдолд хуулиуд яаж үйлчлэх вэ гэдэг тэр шин зохицуулт хэрэгтэй байна гэдэг нь
гарч ирж байгаа байхгүй. Яхахгүй л хэний ч буруугаш бас юм болчлоо шүү дээ. Тийм ээ. Жишээ нь энэ Батлан хамгаалахын салбарын одоо төсөв ер нь одоо бусад ямтай харьцуулахад ер нь аль хэмжээнд нь байна? Та бүхний бас яг хүссэн тэр тооцсон зардлыг ер нь баталж өгснөө бас дундаас нь тэгээ 4 дугууны 1 гэдэг шиг хасаа ийцэн үү? Социализмын нэг 8 бүхтэй тийм ээ ууж байгаа ганц бүхтэй тийм ээ авдаг гэж ярьдаг байсан шиг. Гэхдээ бид нар 8 бүхтэй тийм ээ гүйдгүүл дээ. За. Ерөнхийдөө бол 2 бүхтэй тийм ээ гээл дандаа жил болгон улсын төс бай би Батлан салбарын тухай ярьж шүү дээ. Өнөөдөр бол үнэхээр манай энэ салбарт бол хөрөнгө оруулалт бага. Ялангуяа зэвсэг техникийн шинжилгээтэй асуудал. Шинжилгээтэй холбоотой асуудлууд байна тийм ээ. Жил болгон л ярьдаг, жил болгон л одоо улсын төсөөр бидний одоо төлөвлөж оруулснаас бол хэдэн 10 дахин бага тийм мөнгө л орж ирж байгаа. Юу гэсэн үг одоо жишээлбэл 10 төгрөг хэрэгтэй байна гэхэд 2 төгрөг ч юм уу 2 төгрөг ч юм уу тийм үү. Тийм бага хасдаг юм уу? Батлан хамгаалах салбарын зардал бол үнэхээр одоо их бага байна. Та эсвэл сангийн сайдтай ойлголцохгүй болоод ингээд зардлаа огцом асуулаад байна уу? Эсвэл хуулиар очиод таньж тийм үү яа? Ерөөсөө явж ирсэн одоо түүхэн л тэр юм байлээ, практик нь л тэр юм байлээ. Тэгээ хамгийн түрүүнд одоо нийгмийн хамгааллын асуудалд бол Монголын дийлэнх мөнгө явж байгаа. Ихэнх мөнгө, эмнэлэг, боловсрал тийм ээ. Гэх мэтчсэн салбаруудад хамгийн том одоо цалин мөнгө зарцуулдаг. Тэгэл явж байгаа л үндсэндээ одоо юу гэдгийг үлдэгдэл зарчим дээр ингээл явж байгаа юм л да. Тэгээд төлөвлөснөөс шаардлагаас доогуур орж ирж байгаа гэдэг нь өмнөөс их хол зөрөхгүй тийм л байдалтай. Зүгээр би 10-аад жилийн өмнө сонсч байсан юм байна. Их хурал дээр одоо ингээд нөгөө нэг аюулгүй байдал Батлан хамгаалахын бодлого дээр ингээд тухайн одоо юу гэдгийг дотоодын нэг бүтээгдэхүүнийхээ 1% одоо Батлан хамгаалах салбартаа зарцуулна гэсэн нэг ийм бодлого явж байгаа тэр нь одоо замхарцсан уу яасан? Ер нь манад их олон тийм үйл үү. Шинжлэх ухаан төдөө хувийн зарцуулах хэрэгтэй, боловсрол төдөө хувийн зарцуулах хэрэгтэй. Хувь заагаад байдаг. Эрүүл мэндэд ингээ. Тэр хуулиуд хэрэгжихгүй мөрдөгдөхгүй л байж байгаа. Хөрөнгө мөнгөтэй л холбоотой. Улсын маань чадaltaй л холбоотой асуудал. Сайхан санаад өгнө болон бүтнэ гэдээ бүгдээрээ тийм хууль гаргадаг. Яг хэрэг дээр очихоор одоо хуулиар аль бие усаар энэ салбарт дотоодын нийт бүтээгдэхүүн юм уу төсвийн орлогын төдөө хувийг зарцуулах хэрэгтэй гэдэг заасан тийм хуулиуд бол зөрчигдөж байгаа тохиолдлууд олон байна. Нэг талаар бас нэг ийм бодлого яригадад идэг шүү дээ. Одоо ингээд юм цөөхөн хүн амтай жижиг улсын хувьд 2 том гүрний дунд байжж нэг зэвсэг техникт их мөнгө зараад нэмэр байна уу бид нар яг ингээд шууд тулалдаад ингээд байлдахгүйгээс хойш гэдэг нэг юм асуудал байна л да. Тэгэхээр одоо энэ зэвсэг техник шинжлэх шаардлага байна уу гэсэн юм асуудал бас логик яваад байдаг тийм үү? Тэгвэл үндсэн хуулиар өөрчлөх хэрэгтэй болно да. Үгүй за. Тийм Монгол улсын үндсэн хуульд Монгол улс өөрийгөө хамгаалах зэвсэг түвшинтэй байна гэд ингээд заасан. Зэвсэг түвшинтэй байна гэхээр чинь цэрэгтэй байж таарна тийм үү? Тэр цэрэг нь одоо боксч биш. Тийм ээ танк унаад буу арай давж идэг юм цэрэг байх хэрэгтэй биз дээ тийм ээ. Тэгэхээр энэ дайн тулаан орчин үеийн зэвсэг мөргөлдөөний тухай ойлголтууд бол их өөр болсон. Монгол улсын зэвсэг түвшин бол 2 өршөлтөөгөө ч юм уу хин нэгэнтэй байлдах гэж одоо бэлтгэгдэж байгаа тийм зэвсэг түвшин биш ээ. Бидний зүгээс тийм ээ. Юмыг яаж мэдгүй ямар нэгэн тохиолдол гарлаа гэж бодоход бид нар өөрөө өөрснөө хамгаалдаг. Тодорхой хугацаа автал одоо манай зэвсэг түвшин номлолт хүртэл бий. Тодорхой хугацаанд тогтоон барьдаг. Тэр хоорондоо одоо нөгөө улс төр дипломатын аргаар аюулгүй байдал тусгаар тогтнолоо авч үлдэх ёстой ийм хэмжээнд хүртэл бид нар ямар ч байсан зэвсэг тэмцэл явуулж л байх ёстой гэсэн ийм агуулгатай. Бас энэ би бол дахиад хэллээ шүү дээ бид нар 2 өршөлтөөгөө юм байлдах гэдэг. Үнэхээр энэ хоёрын цаанаас орж ирээ бидэнтэй байлдах улс гэж хааж байх. Энэ хоёртай харьцуулахад бид тийм билээ манай зэвсэг түвшин ямар үлээ энэ ойлгомжтой асуудал. Гэхдээ терроризмын асуудал байна тийм ээ. Ерөөсөө хин нэгэн улс үндэстэн биеиндээ занал хийлдэг биш. Зүгээр төрийн улс үндэстэн биш бүтцүүд биеиндээ одоо аль нэг улс оронд занал хийлдэг. Аюул учруулдаг тийм ээ энэ зүйлүүд байна. Дөрвөстийн асуудал байна. Юмыг яаж мэдгүй тийм ээ. Энэ бүхэл тохиолдолд ерөөсө тодорхой хэмжээ дотоодын өмнө самууны асуудал магадгүй тийм ээ. Урд өмнө байгаагүй уламжилт бус аюул занлууд одоо дэлхийгээр нэг байна. Тэгэхээр өнгөрсөн жил бол халах голын 80 жилийн оогоор бас нэг Оросын улбаны усаас нэг 2 сөнөөгч онгоцыг Монголын талд өгсөн гэдэг асуудал энэ худалдаж авсан юм уу, бэлгэлсэн юм уу? Тэр сөнөөгч онгоцоор юу яах гэж байгаа гэдэг бас нэг юм асуудал яриад байсан шүү дээ. Тий, ерөнхийдөө энэ
мэрэгжлийн бус хүмүүсийн л яриа л да. Аха. Манайх ч одоо жишээ нь агарын орон зайгаа ингээ бүрэн хянж явах хэрэгтэй тийм ээ. Тодорхой хэмжээгээр хянж байна. Одоо иргэний нисхийн шугамарч агарын орон зайтай хяналтуудаа тавьж байна. Цэргийн тусгай агарын цэргийн хүч гэж байна манад. Агарын цэрэг гэж байна. Тэрнийхээ тусламжтайгаар одоо орон зайтай хяналт тавиад тэндээс манай хил рүү тийм онгоц орж байна. Тэднийг гарлаа. Эндээс ийм үл мэдэгдэх юм орж ирээ тийшээ явж байна. Тэгээ энэ бүхэндээ хяналт тавил байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр техник тоног төхөөрөмж маань хуучирсан үнэн. Гэтэ бас болцооны хэмжээнд хяналтаа тавиад байгаа. Энэ хоёр онгоц бол Оросын холбооны улстай байгуулсан манай зэвсэг цэрэг техникийн хамтын ажиллагааны гэрээний хүрээнд манад үнэгүй буцалтгүй тусламжаар өгсөн ийм хоёр онгоц. За ач холбогдол нь юу байна гэж тийм. Тэгвэл мэрэгжлийн хүмүүс бол манай цэргийн нисгийнхэн бол Монголын тэнгэр нэг эзэнтэй боллоо гэж. Онгоц нэг юм уу нэгддэггүй хоёр ддэггүй юм байна. Агарын орон зайгаа хамгаалах. Тий, одоо жишээ нь ингээл дайн байлдаан болоод элдв янзын бол ойлгомжтой тэр хоёр онгоц цаанаач өрхөө. Гэхдээ 50 цагт манайх бол харин ч энэ хоёр их том гүрнээр ингэсэн учраас эднэртэйгээ дээд зэргийн харилцаа сайн байгаа нөхцөлд бол тийм олон юмны шаардлага харагдахгүй л байна. Нөгөө радарт мэдэгдээд байдаг тийм ээ. Онгоц юм уу одоо нисгэгчгүй онгоц юм уу эсвэл одоо бөмбөлөгч юм уу тэр үнийг очиод дороос нь буудаа унгаач ихээр бууны тусгал хүрэхгүй газар шээ. Онгоцоор очиод үзэхээр өөрсөндөө онгоц байхгүй. Тэгэхээр энэ нэг гэхгүй хоёр гэхгүй онгоцнуудын гол ач холбогдол юм байгаа гэхээр Монголын одоо агарын орон зайг ямар нэгэн байдлаар үл мэдэгдэх одоо тохироогүй зөвшөөрлгүй юм орж ирлээ гэж бодоход тэр чи очиод үзээ за энэ юм агаар ээлжирсэн. Тий, аюултай юм байна, аюулгүй юм байна гэдгийг тодтоход ухтаад буулгадаг тийм зориултын онгоцнууд байхгүй энэ онгоцнууд сөнөөгч онгоцнууд тийм ээ. Тойрон хиний хаанхын юу гэдгийг тогтооно. Шаардлагатай бол буулгадаг олон аргууд байдаг юм байна. Залж аваачаад хөтлөөд эсвэл хөөгөөд туугаад буулгадаг. Бүр болохгүй бол устгах гэх мэтчлэн ийм үүрэг гүйцэтгэх чадвартай юм онгоцнууд. Тийм ч учраас манай мэрэгжлийн цэргийнхэн бол би тэр үгийг зүгээр хэлээг өгж бодож байна. За ямар ч байсан манай тэнгэр нэг эзэнтэй боллоо гэж их баяртай байна. Тэгэхээр ач холбогдлын ерөөсөө бууруулж асар хүнтэй онгоцнууд тийм ээ. Гэтэ бид нар буцалтгүй тусламжаар гэрээнийхээ хүрээнд авсан юм л онгоцнууд. Хамгийн сүүлийн үеийн онгоцнуудын одоо сүүлийн онгоц. Та сайд усаар одоо хэр хэмжээний зэвсэг техникийн шинжилэл хийж чадсан гэж бодож байна. Хэдэн хувьд нь? За тоо хэлэхэд төвхтэй өдөө шинжилгээ гэж хэлээд тэдчэн төгрөгийн ч юм уу олон зуун тэрбум төгрөгөөр хэмжигдэх олон зуун тэрбум төгрөгөөр хэмжигдэх тийм одоо цэрэг техникийн хамтын ажиллагаа өрнүүлсэн. Олон зуун тэрбумаар ч хязгаарлагдахгүй байх гэж. Тэр энэ худалдаж авсан гэсэн үгүй эсвэл одоо зарим нь худалдаж авчихын зарим нь одоо буцалтгүй тусламжаар авчихын дийлэнхийн буцалтгүй тусламжаар авч байгаа. За би зүгээр энэ талд нэг зүйлэл чи би энэ сайдын ажлыг авснаас хойш үндэсний аюулгүй байдлын зөвлөл улсын их хурл засгийн газарт 2-3 удаа өнөөдрийн манай зэвсэг түвшний нөхцөл байдлын талаар тийм маш нууцын зэрэгэлтэй танилцуулгууд хийсэн. За энэний мөрөөр тодорхой арга хэмжээнүүд аваад бас явж байна гэж бас юм хийхгүй, огт юм хийгдэхгүй байна гэж хэлж болохгүй. Зардал шийдэгдэж байна гэсэн үг үү? Тодорхой хэмжээгээр зардал шийдэгдэж байгаа юмнууд байна. За зэвсэг түвшний хөгжлийн сан гэж манай өөрийн бас одоо зэвсэг түвшин гадаадад үйл ажиллагаа явуулаад ялангуяа их дэмжлэгийн үйл ажиллагаа явуулаад тэрнээсээ олж ирсэн хөрөнгө мөнгөөр зэвсэг техникээр шинжлэх, цэргийн албан агчдынхаа нийгмийн асуудлыг одоо шийдэх гээд бас нэлээд тодорхой юмнууд шийдээд явж байгаа юмнууд байна. За улсын төсвөөс ч гэсэн бас бүр огт юмгүй гэж хэлээгүй шүү би тийм. Манай зэвсэгчний гадаад харилцаа бол харин их сайн хөгжсөн. Үеийн одоо засгийн газар, үеийн яамд, үеийн сайд нарын үйл ажиллагааны хүчээр маш сайн хөгжсөн. За энэ хүрээндээ бид нар одоо дэлхийн 30 гаруй оронтой цэргийн хамтын ажиллагааны гэрээтэй ажиллаж байна. Бас нэлээд олон оронтой цэрэг техникийн хамтын ажиллагааны гэрээтэй байна. Тэгэхээр яг хэдэн бор цэргийнхэн амиар л одоо ингээд нэг Батлан амлалт салбар орлого болоод байна гэдэг ийм шүүмжлэл бас байдаг л да. Тэр инхийг дэмжих ажиллагаанд оролцож байгаа цэргүүдтэй бас хэр хэмжээний хангалттай цалин өгч чаддаг юм бол тэндээс нэгэд ус бас ингээд хураагаад авчт юм уу гэдгийг ойлгох. Инхийг дэмжих ажиллагаанд оролцохын тулд нэгдсэн үндэсний байгууллагатай гэрээ хийж байгаа. За тэр гэрээгээр нэг цэргийн одоо нэг өдрийн
тийм орон нутагт тийм үүрэг даалгавар үйлж байгаа нэг цэргийн одоо өөрснийх нь цалин бол төдөн төгрөг байна гэх тодорхой хэмжээ мөнгө заачиж яг заагаад. Дээр нь Монгол улс бид нар чинь зүгээр цэргийн гар нүцгээ болчихгүй шүү дээ. Бүх техникээ өөрснөө аваачиж чинь буу зэвсгээ өөрснийхөө дэвтэгтэй явуулдаг. Цаанаас нь өгчдөг гэж ойлгосон. За. Өөрснийхөө сумыг авч явж, өөрснийхөө буу, өөрснийхөө хэрэгсэл, өөрснийхөө техниктэй хуйгтуудаа хүртэл аваад явж. Тэр бүхэндээ бас төлбөр авна. За тэр бүхэндээ төлбөр. Нэгсэндээ одоо зэвсгээ түрээслүүлсэн гэдэг. Зэвсгээ одоо түрээслүүлж байна. Тэр манай түрээслж байгаа зэвсний мөнгийг нэгдсэн үндэсний байгууллага эсвэл тэр одоо эвсэл төлж байна. Гэхдээ тэр дотор цэргүүдийн мөнгийг бол нэг цэргийн төдгөө нэг тодорхой заасан байдаг. Тэгээд тэрнийхээ дагуу бид нар яг тэр мөнгийг бол цэргүүдэд өгч байгаа. За үлдсэн нь бол нөгөө ашиглуулсан зүйлийн төлбөр төрж байгаа. Нэгдүгээр нэг юм байна. Энүүнийг бол зарим хүмүүс бас ойлгохгүй нэгдсэн үндэсний байгууллагаас 40 хэмжээний мөнгө ирдэг юм лээ. Цэргийн гар дээр төд өчтдөг юм лээ. Бусд нь одоо хаашаа алгуулдаг юм бөөмд гэсэн юм байна. Бүх тайлан тооцоо юмуд нь бол байж байгаа. Тэгэхээр тэнд одоо гэмтэж бэртээд юм уу амнасаа алдахад юм уу? Тэр чинь бүгдээрээ гэрээтэй. Бүгд гэрээтэй. Шархтуул, гэмтүүл, амнасаа алдуул гэдэг бүгд нэгдсэн үндэсний байгууллагын ингээд тусгагдсан зүйлүүд байж байгаа. Төрүүн ч өөрөө ч үгэнд бас нэг гарчих шиг боллоо. Аль дээр үе хуучин зэвсэг одоо хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу тийм. Эсвэл Орсын анхлагдсан зэвсгүүдийг л аваад идэх юм шиг ойлголт бас байсан шүү дээ. Одоо манай хэрэгжилж байгаа зэвсэглэл техник тоног төхөөрөмж дэлхийд даяараа хэрэглэж байгаа. Зэвсэг техникээс болж гологдоод бид нар үүргээ биелж чадахгүй юм байхгүй байгаа гэдгийг бол хүмүүс ойлгодог. Хуучирсан үнэн бид нар одоо манай гол зэвсэгэл бол 20 дугаар зууны сүүлийн үеийн зэвсэгнүүд шүү дээ тийм ээ. 70-аад он, 80-аад оны үед зарим нь магадгүй 60-аад оны үеийнч хэрэгжилжсэн юмнууд. Тэр үед шинээр гарч ирсэн зэвсгүүд. Маш том шинжилгээ ажил тэр үед явагдсан. Нөхцөл байдалтай холбогдоод ойлгомжтой тийм ээ. Хүйтэн дайны үед. Урд тоо төшдөг харьцаа ямар байлаа тийм ээ. Энэс үүдэлт. Тэгээ тэр маань бол ингээд үндсэндээ бол дийлэнх нь тэр байгаа. Гэхдээ тэр бол хаяагүй хэрэглэж байгаа гэдгийг би бас олон газар хэлээд байдгийг хүмүүс болохоор дараач сахиуруутай явж идэг юм шиг л байна тийм. Хэрэглэж байгаа л зэвсэг хэрэглэж байгаа. Мэдээж одоо хамгийн орчин үеийн шинэ юмнууд алга тийм ээ. Гэхдээ бас шинжилж байгаа, өөрчилж байгаа юмнууд байна. Ихийг дэмжих ажиллагаанд оролцоход ер нь жижиг буураа улс гэдгээр бас хоёр том гүрэн маань бас тиймч таатай хамтдаггүй гэж ойлгодог л да би. Гэхдээ энэ тал дээр бол ямар ч асуудал байхгүй. Аль бие осоор жишээ нь манай хоёр хурш энэ зүгээс та нарын энэ чинь нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс явуулж байгаа ихийг дэмжих ажиллагаа шүү дээ. Хятад ч гэсэн өөрснөө тэнд очиод оролцож л байгаа тийм ээ. Оросч гэсэн тодорхой хэмжээгээр цэрэг нь очдгоо юм аа ихэд бас энэ тентийг инхээс их болгоомжлогонд оролцол явж байгаа. Тэгэхээр эндээс ямар нэгэн тийм улс төрийн дарамт шахал ялангуяа ихийг дэмжих ажиллагаан дээр бол байхгүй гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө талаар бас энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Монгол улсыг одоо аль биесний гишүүнээр орох талаар бас хоёр хөшийн зүгээс шахалт үзүүлж байна л да. Тэгэхээр энэ дээр ер нь цэрэг зэвсгийн эвсэл юм уу, гүм үү, эдийн засгийн эвсэл юм уу гэдэг нэг маргаан яваад байна. Та ер нь энэ салбарыг хариуцж байгаа нь юу гэж? За энэ дээр манай байр суурь их тодорхой шүү дээ. За би бас гадаад хэргийн сайд байхдаа чи энэ асуудал дээр бол хутгалдаал сан явж л байлаа. Одоо ч гэсэн энийг бас тодорхой хэмжээгээр оролцоод л явж байгаа засгийн газрын гишүүний хувьд. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хувьд бол юуны өмнө бид нар энэ байгууллагын хүрээнд явагдаж байгаа эдийн засгийн интеграцийн асуудалд оролцох тал дээр илүү анхаарах ёстой. Энүүнийг дан ганцаараа цэргийн юм уу аюулгүй байдлын байгууллага гэж үзэх бас хэцүү. Яагаад гэвэл ялангуяа сүүлийн үед энэ эвсэлт чинь янз бүрийн талыг баримталдаг. Заримдаа хоорондоо эсрэг тэсрэг байр суурьтай байдаг улс орнууд хүртэл орчлоо шүү дээ. Тэгэхээр энүүнийг ингээд яг цэвэр аюулгүй байдлын юм уу цэрэг техникийн цэргийн хамтын ажиллагааны байгууллага гэж үзэхэд бол хэцүү. Гэтэ бидэнд болгоомжилж байх ёстой зүйлүүд бий. Манай засгийн газар манай улсын баримталж байгаа бодлогын хувьд би ерөнхийдөө тэр эдийн засгийн чиглэлийн интеграцийн чиглэлийн юмд илүү арга тал дээр л анхаарлаа илүү хамтуулж явах ёстой гэдэг юм байр суурьтай байдаг. Яхаа үе гишүүн байх ёстой байх ёсгүй гэдэг юм гээл маргаан гарч ирэл ингээл яваад байдаг шүү. Энэ бол явах ёстой процесс л бий явуулж гэнэ гэж бодож байна. Энэ байгууллагынхаа мөн чанар хаашаа аль чиг хандлагаар хөгжиж ийн гэдгийг бид нар байнга анхааралтай ажиглаж явах ёстой. Тэр дундаас Монгол улсад болоод бүс нутагт ашигтай
ямар чиглэг хандлага байна гэдгийг ажиглаж явах хэрэгтэй. Өнөө маргааштай шууд шийдвэр гаргаад яваад байх асуудал. Яг гэвэл энэ байгууллагын маань өөрийн үүслийн түүх, тэрний хөгжлийн явц одоогийн юмнууд нь бол ингээд байнга хөдөлгөөнтэй өөрчлөлттэй ба шүү дээ. Дэлхийд ярил тийм дээ. Батлан хамгаалахын салбарын сайд гэдэг бол нэг ёсондоо ерөнхий сайдын шууд одоо харьяанд ажиллаж байгаа юм шиг мөртлөө нөгөө талаараа бас Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо бүх цэргийн ерөнхийг хамгаалагч гэдгээр бас ерөнхийлөгчд бас захирагдах гэдэг хоёр одоо юу гэдгийг хоёр даргынхаа хинийх нь тушаалыг биелүүлэх гэдэг ийм дунд нь гацах тохиолдол байж магадгүй гэж хардж байна л да би. Ер нь бол хуулиар зохицуулсан асуудал л да. За. Ерөнхийлөгч ямар үе зөвлөлтөчнийг яг командлаад ингээд удирдаад явах уу гэдгийг хуулиар тусгаалаад заасан. 50 цагт энэ бол засгийн газрын байгууллага. Засгийн төрийн яам дээл нэг тийм үү. Тэгэхээр би бол залав намайг ингээд сайд хийж байгаа энэ хугацаанд жишээ нь засгийн газар ерөнхийлөгч хоёр зөвсгөгчнийг удирдах юм уу зохион байгуулах ажилд нь оролцох тал дээр өчиргүй зөрчилдөөд тийм зөрчилдөө үүсэж байгаа юм бол байхгүй гэдэг нь яг ажил хариуцж байгаа хүний хувьд хэлий мэдээж одоо зөвсгөгчний ерөнхий хамгааллагчийн хувьд цэргийн зарим ажиллагаануудад үүрэг чиглэл өгөх тийм ээ санал бодлоо илэрхийлэх засгийн газартай харилцан ярилцж байгаа тодорхой ажлуудыг гүйцэтгэх юмнууд байлгүй яг энэ аль ч үдэл байсан асуудал. Тэгэхээр эндээс болж нэг тийм тэр тусмаа манайх шиг юм улсад бол цэргийн хоёр удирдлагатай байна гэж байхгүй л дээ. Батлан хамгаалахын сайд гэдэг бол одоо яг нэг ёсондоо бас нэг мэрэгжлийн хүн байх хэрэгтэй юм шиг мөртлөө ихэнхдээ л ер нь улс төрийн албан тушаал гэдгээр мэрэгжлийн бос хүмүүс очдог. Та жишээлбэл бас өөр мэрэгжлийн хүн шүү дээ. Тэгэхээр зүгээр яг энэ өөр мэрэгжлийн хүмүүс очиж байгаа тохиолдолд ядаж зэвсэг төвшний жанжин штабын дарга нь бас ингэ тогтвортой бас нэг туршлагатай хүн байх хэрэгтэй. Гэтэл одоо ингэ сайд солигдох болгонд л дагаа солигдох гэдэг ийм асуудал байна гэдээ шүүмжлэгдэт байдаг л та. За зэвсэг төвчний жанжин штабын дарга нар бол үе үе дандаа цэргийн хүмүүс байсан. Яг л одоо карьер хөөж явж байгаа юм яг тухайн шатанд очсон юм. Одоо ч тийм хүн байгаа. За сайдын хувьд бол заавал цэргийн хүн байх хэрэгтэй гэж үзнэ гэвэл бараг үндсэн хуулиас эхлээд ярих хэрэг гарах болоо та гэж бодоод. Ягаад гэвэл бид нар чинь нөгөө иргэний хяналттай төрийн тухай л манай үндсэн хуулийн гол агуулга санаа байгаа шүү дээ. Тийм ч учраас 90-ад оноос хойш одоо Батлан хамгаалахын сайд нарыг дандаа энгийн хүмүүс тавьж ирж исэн ийм түүхтэй. Ерөөсөө хүчний байгууллагууд манад яриад сурцсан юм да. Түүнээс ер нь бол хүчний аюулгүй байдлыг хамгаалах тусгаалсан жишээг үүргийн байгууллагуудад бол гол аппарат мэрэгжлийн хүмүүс бол дандаа мэрэгжлийн одоо цэргийнхэн хэд цэргийнхэн л байх ёстой л гэж үздэг. Улс төр талаас одоо жишээ нь Батлан хамгаалах юм бол өөрөө иргэний хяналтанд байх ёстой ийм байгууллагуудын нэг багхгүй. Тэр талаас нь бодоод үзэхэд бол жишээ нь энгийн хүн цэргийн биш хүн ирээд Батлан хамгаалахын сайд хийгээд явхад бол бас үндсэн хууль бас туул тогтоомжтой нэг огт зөрчилдөд байх зүйл байхгүй л гэж ойлгож явж байгаа. Зүгээр миний хувьд бол сүүлдийн саналыг тавихад би яагаад хүлээж авсан бэхээр би энэ ерөөсөө улсын их хурлд сонгогдсоноос хойш хоёрхан л байнгын хороонд ажилласан байдаг. Тэгээ үндсэн одоо аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо угсаа одоо би өөрийн сонирхолтой чиглэл төр тэгээ төрийн байгуулалтын байнгын хороо энэ хоёрт ажиллаж байсан. 2000 оноос хойш гарсан бүхэл одоо цэргийн зохион байгуулалттай холбоотой зөвлөлтчөнтэй холбоотой хууль тогтоомж гарч ирсэн бүх ажлын хэсэгт яг өөрөө орж ажиллаж исэн зарим нь санаа ажиллаж исэн зарим нь ажлын хэсгийг ахалж ажиллаж исэн ийм түүхтэй юм. Тэгээ бодвол тэр энтрийг бодолцсон байх гэж би бодож байгаас ерөнхий сайдыг санал болгоход нь бол хийе гэсэн. Тэгээд л болсон юм түүхтэй. Тэгэхээр юу сүүлийн бас энэ цэргийн анги салбаруудад цэргийн амь нас эрүүл мэндийг хохирч байна гэдэг асуудал байна. Энд дэр хэн хариуцлага хүлээх вэ гэдэг асуудал яригадаад бас таны ч гэсэн хэд хэдэн удаа огцрох шаардлагыг бас олон нийтийн зүгээс тавьж исэн. Гэтэл зарим нь болохоор зэвсэгчний жанжин штабын дарга нь хариуцаж огцрох хэрэгтэй гэдэг ингээд маргаад байгаа юм. Ер нь зүгээр та бас энэ салбарыг шууд удирдах байгаа хүний хувьд ер нь цэргийн анги салбарууд дээр хяналтаа одоо ингээд захилга батыг дээшлүүлэх тал дээр чиглэл өгч ажиллаж байгаа. Байлгүй яхаа зэвсэг төвчний жанжин штаб бол мэрэгжлийн талаасаа удирддаг ийм байгууллага. Төрийн зүгээс удирдах байгууллагын хувьд хүлээх нэг үүрэг нь юу гэхээр энэ цэргийн байгууллагууд дотор явж байгаа үйл явц нийтдээ нийгмийн эрх ашигт нийцэж гэнэ үгүй юу гэдэг иргэний зүгээс хяналт тавих ийм агуулгатай ийм зохицуулт байх юм.
зэвсэг түвшний шууд хариуцлага хүлээх газар нь бол мэрэгжлийн удирдлагаар өдөр тутмын үйл ажиллагаагаа хангаж байгаа байгууллагын хувьд бол зэвсэг түвшний жанж штаб байх ёстой. Хуулиараа ийм л зохицуулттай. Тэгэхээр одоо өөрөө чинь яриад байгаа цэргийн ангиудаар гарч байгаа энэ зүйлүүдийн хувьд бол яг шат чатанда бүгдээрэнд ингээд арга хэмжээ аваад явсан байдаг. Зарим нь одоо шорон оронд явсан зүйлч бай. Зарим нь одоо мөрдөгж байгаа дүрм журмуудын дагуу шат чатанд арга хэмжээ аваад одоо ангийн захирагчаас нь халсан, өдөржээс албан тушаалтаас нь халсан, сольсон ийм шат чатны арга хэмжээнүүд нь бол авагдаад явж байгаа гэж би ойлгож байгаа. Би цэргийн ангиудад бол ингээд цэргүүдэд одоо ингээд цэргийн эрдэнэ сургахын оронд одоо ингээд дэглэж тамлаад амь насын одоо охироочдөг ийм тохиолдол байна. Тэгээд буу алдах тохиолдолж байна гэдэг янз бүрийн асуудал байна шүү дээ. Энэ дээр ер нь та сайдын хувьд ер нь ямар чиглэл үүрэг өгж явах юм? Хуучны ийм нэг тогтолцоо яваалгах шиг харагдаад байна л да. Цэргийн байгууллага өөрөө бас эрсдэл өндөртэй байгууллага л да, тийм ээ. Одоо яг ийм цагт ийм ажил хийж явах хэрэгтэй гэсэн дүрэн байж байгаас цэргийн хоолой ичгээд тэдмээ дамраад тэгээ дараа нь их хэрэгтэй. Тэр жижиг зүйл ихнээсээ зөрчигдөөгүй байсан бол эцсийн мэндэ тийм үнд хүрэхгүй байсан байна гэсэн ийм л шаардлага, ийм хариуцлагыг би одоо жанштай байхтай яг хариуцсан хүмүүстэйгэл тулж ярьж ажилладаг юм да. Ерөөсөө угаасаа тэгж зоддох нь байтугай гар хүрч ирэхгүй л байхгүй. Журм юмраа тийм ээ. Дэглдэг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Энэ дөрмийн бас харьцаа гэж дөрмийн бас харьцаа гэж бол хайранд бол маш чанга шаардлага тавьж явж байгаа. Гарахгүй байх ёстой энэ чиглэлээр нь л ажиллаж байгаа л гэж л. Одоо та ингээд улсын хурлын гишүүнээр нэлээд олон удаа сонгогдлоо тийм үү. Тэр өнгөрсөн 7 хоногт бол улсын хурал 73-аа болж нэг гишүүнээ явууллаа л да. Тэгэхээр энэ парламентын баг гишүүдийн 30-40 хүн нь бол энэ жидүүд холбогдсон гэдэг асуудал байна. Тэгээд Батсарыг сайд асан бол бас нөхдийнхөө одоо хүсэлтийг биелүүлснийхаа төлөө ингээд золиосонд гарчлаа гэдэг юм асуудал байна. Та ер нь юу гэж харж байна? Улсын их хурлын гишүүд бол хууль биелүүлчих ёстой. Хууль үйлдвэрлэж гаргах байх ёстой байгууллагын гишүүчд хамтын шийдвэр гаргадаг байгууллагын гишүүд тийм ээ. Сайд нараа байнгын одоо улсын их хурлын гишүүдийн бас тодорхой хэмжээний дарамт гэж хэлэхэд таашаа. Тийм байдалтай ажиллаж ирсэн нь бол үнэн шүү дээ тий. Одоо ч гэсэн тэрийг бас дамталдаг юм гişүүд байна уу? Одоо энэ асуудлыг шийдэж өг хүн болгонд янз бүрээр ханддаг баг. Намайг бол нэг одоо хууль зөрчсөн элдв онц юм хийгээд байх юм. Тэгээд хингээд гэх юм бол байхгүй. Би бол яг янз бүрийн асуудал тавилгүй л ахгүй гишүүнийхээ хувьд дээр жишээ нь одоо манай тойргийн нэг тийм хүүхдтэй тийм хүний тийм үеийн асуудал байна гээд. Тэгээ болохоор юм байвал тийм ээ хууль ном зөрчөөг дүрм журмд нийцсэн юм байвал за би асуул сургалын болж байгаа бол тэрийг хэлье гэж хэм гарна. Цэргийн салбарт бас ингээд олон жил ажилласан хүмүүсийг бас ингээд яамнаас нь харж үзээд тодорхой нийгмийн асуудлыг шийддэг, орон сууцаар хангадаг иймэрхүү дэмжлэгүүд байдаг юм шиг байна. Тэгээ тэрэн дээр нь жишээлбэл бас нэг таныг лоббидод бас нэг урдуур орчих гэсэн асуудал байдгүй. Тэр хэцүү ягаад гэвэл энэ одоо жишээ нь би угаасаа тийм юм нэг оролцдог. Одоо жишээ нь яг өнөөдөр ихэд манай дээр засгийн газраас шийдвэр гараад юуны асуудал явж байна. 560 гаруй орон сууцыг хямдруулсан үнээр хөнгөлөлтөө үнээр зэрэг албаагчд төвчлөх шийдвэр гаргацсан. Одоо яг бид нар тэрийг зохион байгуулалт явж байна. Мэдээж тэрний дагуу одоо тойргоос ч юм уу эсвэл бол таньдаг мэддэг хүмүүсээс ийм учиртай тийм учиртай одоо би тэр байранд ормороо ингэмээр эсвэл үнгүү авмаарч байл гэдэг юм уу. Эсвэл ийм үнээр авмаарч юм гэдэг юм ирнэ. Гэхдээ ийм ажлын хэсэгтээ ийм журам гарсаа энэний л дагуу явна. Одоо жишээ нь үнгөө өвчлөж гэж байгаа. Үнгөө өвчлөх ямар ч боломж байхгүй. Засгийн газраас хямдруулсан үнээр хөнгөлөлтөө үнээр хөвчлөгсөн шийдвэр гаргацсан байж байгаа. Энийг л биелүүлэх ёстой болохоос биш. Тэгээд дур мэдээд үнгөө хөвчлөлтөө гэдэг юм. Эсвэл одоо олон зуун хүн жагсаалтанд байж байна. Өргөдлөгцсөн. Насаараа цэрэг талбаацсан, тэтгэвэр тарцсан ч юм уу сууж байна. Одоо албааж байгаа ч юм уу сууж байна. Тэр нь чинь нэг нь над дээр би урдуур орыг бол оруулж чинь бүгдээрээ хяналтанд байж байгаа юм чинь болохгүй шүү дээ.
Угаасаа болохгүй. Бас нэг юм асуудал харагдаад байна л да. Дуучин бүх одоо тамирчид бол ингээд танаа Батлан хамгаалахын салбарт тодорхой ингээд нэг офицерийн ч юм уу цол аваад ингээд ажилд орчдөг орон тооны нэг байдалтай ингээд цалин аваад яваад байдаг нэг юм таалагддаг. Тэгээд нэг танаа яамны дэмжлэгт ингээд яжиж байгаа хамрагдсан байгаа харагдах юм. Жинхэнэ одоо ингээд бор зүрхээрээ шатаар яваад ирсэн цэргийн салбарын ингээд бас ард нь үлдчихэд ийм гомдол байдаг. За би сайд болсныхаа дараа бас энэ судалгаа хийлгэж үтсэн юм аа. Тэгээд бас тиймнүүд байсан. Ер нь аль ч үед байсан юм байлээ л дээ. Яг хуу тамирчин хүн цэргийн хүн байж болно, цэргийн хүн тамирчин байж болно. Аль аль юм ал сайн хийдэг байх хэрэгтэй. А тэгэхгүй зүгээр жишээ нэг бүртгэлтэй. Тэгээ явж идэг. Цалинтай. Тийм бол нэлээд байсныг бол зэгцэлсэн. Халсан гэсэн үг үү? Халсан. Хэрэг цэрэгт байна гэж бол цэргийнхээ ажлыг хий, хажуугаар нь бие тамирын дасгалыг хий. Бүхөө барилд. Юмсумаа хараг бууга бод. Тэгэхгүй зүгээр би тамирчин юм чинь зөвхөн нэг хийнгээл бүртгэлтэй мөртлөө цалинтай мөртлөө ингэ явж идэг усаа тэгвэл их зэгцэлсэн нэлээд их асуудал гарсан одоо харин гайг болчихлоо. Та одоо ингээд одоо сайд улсын хурлын гишүүн гэдэг давхар дээлтэй байна шүү дээ. Тэгээ ер нь одоо зүгээр бас хажуугаар нь бас нэг бизнес хийж гэнэ удаан одоо энэ төрийн түвшийнхаа цалингаар явж гэнэ үү? Би бизнес хийдгүү. Манай авгаа бол бизнесийн байгууллагад ажилладаг. Тэгээд манай гэр бүл бизнес байхгүй угаасаа. Бизнес байсан бол 20 жил болоход миний бизнесийг ухаад гараад ирэх байлгүй дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол тэгэл хоёулаа цалингаараа л явж гэн гэж ойлгох уу те. Та чинь ам бол хэдүүлээ вэ? Ам бол хоёр хүүхэдтэй тэд нар тусдаа гараа явсан л да одоо авгаатай болоо те. Хүү охин шүү дээ. Хүү охин хоёр те. Хоёулаа гэр бүл зохиоцсон. Тусдаа гараад хүүхэдтэй. Та чи одоо ачцын олол олцсон. 5 болцсон шүү дээ. Өө тийм үү. Өмнө яж ах чинь нэг ганц хоёр байсан бол юу яалаа. Тэгээ их хордоо үрчих юм байна шүү дээ хүүхдүүд чинь. Тий, та нэг 4 жилийн өмнө ярилцлаганд орж байхад бол нэг 2 байсан баха. Тэрнээс сэтгэл байсан баха. 3 нэмэгдцээ. Өө за. Дандаа охтууд тэгээ. Өө тийм үү. Дандаа ач охин зээ охтууд байгаа юу? Зээ охтууд. Одоо нэг ач хүү юм уу зээ хүү байгаасаа гэж нэг бодож байна та. Одоо тэгээ хүүхдүүд өөрснөө мэдж байгаа бас тэгээд бас хүүхдээ манай хүүхдүүд өөрснөө бас боддог л байх л та одоо нэг хүү гарах юмсан гэл өвөө минь ч гэсэн бас одоо нэг хүү байвал бас ойрхондөл гэл бодлоо байх гэж. Сайдын ширээн дээр одоо альбан бичгүүдээс гадна бас танаа ач нарын зураг байгаа харагдаад байна. Тэгэхээр та нэлээд ач зээ нэг эрхлүүлдэг юм аа гэж харагдаад байна л та. Тийм тал ер нь жоохон биш үү. Би тэгээд тоглоод тэгдэг энэ одоо ертөнцийн хамаг охтууд л манай чаваад энэ нэг эрхлүүлдэг өвөө байна гэж шаваад байх шиг байна тэгэл хүүхдүүдэд тэгдэг шүү дээ. Өөрхөө охтууд. Өвгөө ажиллавал хийж амжиж гин үү та? Амжина бас ер нь манад ирэх дуртай нөгөөд болж бодвол эрхлэх гэж л ирдэг байх л та. Гэхдээ аав ээжтэйг байдаг хүүхдүүд дандаа манад байна гэж байх тийм. Танаа хөргөн бэрүү дотор чинь бас нэг олонний танил хүмүүсийн хүүхдүүд байдаг сурах вэ? Би буруу сонсоогүй болвол монголчууд чинь цөөхөн шүү дээ. Бүгдээрээ бие биенээ мэдэн шүү дээ. Одоо манай ломбыг бол мэдхгүй Монголд байхгүй байх. Гадаад ямд бүх насаараа дипломат хийсэн элчин сайд байсан тийм ээ. За хүүгийн одоо хадам нэг цог цэцэг нэг хэсэг сайд хийсэн болохоор одоо тэгээд л харин тэгж хардаад шүү дээ. Тэгээд хардаад байх үү? Би ямар тэдрийг хооронд нь суулгасан шүү дээ. Бид нь чинь бүр хаяад хүүхдүүдэд танилцуулаад бид нар угаасаа баг залуугийн найзууд. Тий. Айл одоо 30-40-тэй байхдаа л найзалж байсан ус гэр бүлээр. Тэгэл хүүхдүүд хамт ийм жоохон багасаа өсөж байгаа л нэг мэдсэн сүлд нь хоёр нь хоорондоо суусан байсан тэгэл. Тийм л. Таны эхнэр ч одоо ямар мэрэгчлэлтэй үлээд ер нь олон жил таныг ингээд төрд ажиллахад ер нь арын аль бичнэл бүгдийг хариуцж явсан. Харьцангуй бас нэг тийм нуугдмал юм шиг тийм хүн харагдаад байдаг юм. Гэхдээ нуугдаад байх ч байна. Ажиллаа хийгээл явж байгаа юм шүү дээ. Яг даруухан гэх юм уу? Манай чинь ер нь бол хүнсний инженер технологич мэрэгчлэлтэй сургууль төгсч ирэл одоо энэ сүүний үйлдвэрт ажиллаж байгаа л ерөнхий инженерийн хүртэл ажилласан баг шүү. Тэгээс үлд нь мэдээллийн төвөж байгуулга байсан. Тэнд судлаач одоо юу гэдэг нэртэй байсан юм те. Эрдэм шинжилгээний юм хийдэг байж байгаа. Тэгэл ер нь 90-ад оны сүүлээс эхлээл бизнесийн байгууллагуудад л
ажиллаж байгаа бид нарт өөрсөндөө бизнес гээд байх чинь бизнес. Хувийн бизнес байхгүй гэдэг байгаа шүү дээ, тий. Хувийн бизнес байхгүй. Манай хүн хувийн компаниудад л одоо менежер захирал хийгээд олон жил 20 30 ажиллаж байна даа. Хүүхдүүдтэй нь ер нь бизнес хийдгүй юу? Байхгүй. Ер нь тийм байхгүй. Хүүхдүүдтэй нь одоо төрийн албанд байна уу? Эсвэл хувийн компанид ажиллаж? Төрийн албанд баахан гүйлсэн шүү дээ бас сэтгүүлээ. Нэрээ чинь хаана ажилладаг вүлээ? Тийм манай хүргэн болвол түрүүн би хэлсэн лам булчин сайдын хүү ганц хүн. Тэгэл багасаал сургууль төгсөөл гадаад амьд ажиллаж ирсэн байлээ. Тэгээд сүүлд бас сүүл цусаа манай тэр хоёр чинь. За манай хүү бас одоо гадаад ямд ажилладаг. Бас л үндсэндээ сургууль төгсөөл гадаад сургууль төгсөөд мастраа хийчихэд гадаад ямдаар бол одоо бараг 10 хэдэн жил болчихлоо. Та гадаад харилцааны сайд байхдаа хүүгээ ажил авчихсан. Гөө сүүлд орсон. Тийм. Сүүлд орсон. Таныг сайдаас буусан дараа орсон гэсэн үг үү? Буусны дараа. Ер нь зүгээр ямар би чинь 7 хонд сайдын ажил өгсөн шүү дээ. Тэр бас 10 хэдэн жил болчихлоо. Ямар нэгэн байдлаар ашиг сонирхлын зөрчилтэй гэсэн юм асуудал хардлага төрөх магадлал байдаг. Гэхдээ одоо хардчил байдаг байлгүй тэгээд. Жидүүгийн зээлд чинь та чи холбогдчихлоо ялуу. Байхгүй одоо тийм байхгүй. Байхгүй юу? Ер нь зүгээр найз нөхөд тойргийн хүмүүсээс тань бас нэг янз бүрийн гуйлт ирээд. Одоо гуйлт бол зөндөл ирж идэгэн тэгээд тэрэнд нь холбогдсон байхгүй л шүү дээ. 2000 онд анхны төвшөө явж байхдаа одоо хувийн жижиг сажиг юмнууд надад нэг хувийн юм зовлон байна. Энийг шийдээч гэдэг юм ингээд юм нэлээд их байдаг байсан бол одоо бол ерөнхийдөө сумынхаа хэмжээний аймгийн хэмжээний тийм ээ. Тэр манай амьдрал ч өөр болж болцоо шараа гайгүй болсон байна. Хүмүүсийн хүсдэг юм ч өөр болсон байна. Би бол нэгэн бүхэлдээ бас чадлах хэрэг асуудлаа шийдэд явж ийн л гэж л үнэлдэг хүн байна. Тэр сая үндсэн хуулийн өөрчлөлтийг хийгээд одоо 5 дугаар сарын 25-наас хэрэгжиж эхлэх гэж байна. Энэ хугацаанд 40 гаруй хуулийг улсын хурал наан яаралтай өөрчлөх шаардлага үүсэж байна л да. Тэгэхээр энэ хугацаанд юу амжих болов хамгийн түрүүнд бас ингээл засгийн гаруй хуулийг бол амжихгүй. Засгийн газрын тухай хуулийг одоо яаралтай шинжлэхгүй бас нэг маргаа үсэт байгаа шүү дээ. Сайд нарын бүрэлдэхүүнд өөрчлөлт орох уу яах уу 5 сайд нь давхар дээлтэй байх хэрэгтэй гэх юм хязгаар байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр ер нь үндсэн хууль батлагдсны дараа хэрэгжүүлж эхлэх шилжих хугацааны асуудлууд байна. Энэ журмаараа л яг явж ирсэн журам энэ агуулгаараа л явж байгаа гэж би харж байгаа. Угаасаа ч дагаж мөрдөх журмын тухай шилжилтийн тухай тэр хуулиуд дээр заагдсан байж байгаа. Тэгэхээр зүгээр засгийн газрын хуулийг өөрчилж амжих болов амжихгүй бол бас нэг маргаан үсчих амжих болов гэж бодож байна. Амжих болов амжихтаа хэрэгжих хугацааг нь бас тодорхой заачих болов зүгээр цэвэр прагматик гэдэг юм уу талаас нь практик талаас нь аваад үтсэн ч гэсэн одоо сонгуул болох гэж байхад 1 сарын өмнө засгийн газраа өөрчлөгдөөл тэр ингээд бас хамгийн одоо утгагүй зүйл тэр болж харагдана. Сонгуул тэртээ дөрвөн сарын дараа сонгуул бол шинэ үндсэн хуулийнхаа дагуу хуулиа гаргах харин тэр оронд нь тэр хуулиа гаргацсан байх хэвээр гаргана. Тэгээд тэрний дагуу ингээд дараагийн юмсаа зохицуулаад явчих шүү дээ. За ингээд бидний ярилцлагыг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч шийдвэргүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын Батлан хамгаалах салбарын аюулгүй байдлыг хариуцж байгаа хүний хувьд та бас энэ цэргийн салбарт хийж байгаа шинжилгээний бодлогыг хэрэгжүүлэх таны ажилд амжилт хүсье ингээд ярилцлага өгсөн танд баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Батлан хамгаалахын сайд Н.Энхболд оролцлоо. Анхаарлаа тавьсан үзэгч та бүхэнд баярлалаа.